Алтан гадаа содонд хөдлийн цемч хувьцаат компани 2019 оны байдлаар нийт 756 ажилтнтай мэргэжлийн 9 хэлтэс 11 цех албатайгаар үйлдвэрлэл үйл ажиллагаагаа явуулж байгаа ба олон жилийн турш цемент, шохоо, дулаан үйлдвэрлэх үйл ажиллагааг мэргэжлийн өндөр түвшинд явуулж ирсэн туршлагатай хамт олон юм. Үүнээс санхүү бүртгэл тайлангийн хэлтэс эдийн засаг төлөвлөлтийн хэлтэс нь нийт 30 хүний орон тоотойгоор санхүү хариуцсан захирлын удирдлагын дор үйл ажиллагаагаа явуулж байна. Манай хамт олон дундаас хөдөлмөрийн хүндэт 3, Алтан гадаа содонд 1, шилдэг санхүүч 1, санхүү банкны тэргүүний ажилтан 5, тэргүүний барилгачин 3, худалдаа үйлдвэрлэлийн тэргүүний ажилтан 1, биеийн тамир спортын газрын алтан од медаль 1, санхүү яамны жуух 1, тэргүүний залуу 5 төрөн гарсан шилдэг мэргэжлийн хамт олон та бүхэнд мэндчилж байна. Манай компани нь улсын төсөвт жилдээ 10 орчим тэрбум төгрөгийн татвар төлдөг. Тэрбумт нь татвар төлөгч томоохон аж ахуй нэгж байгууллага юм. Тэртээ 1911 онд Монгол улсад санхүүгийн байгууллага үүсч өгдсөнөөр санхүү бүртгэлийн ажилтны баярыг бид жил бүр тэмдэглэж ирсэн мэлээ. Өнгөрсөн онд манай санхүүчид өөрийнхөө хийсэн ажлыг дүгнүүлж амжилт ололтоо баталгаажуулсан ийм он жил болж өнгөрлөө. Нийт санхүү бүртгэл эдийн засгийн ажилтнуудаа баярын мэнд хүргье.